Орой өмдөргүй үзэгчдээ Channel 11 телевиз Болдко ток-шоу нэвтрүүлгийн дугаар эхэлж байна. За тэгэхээр уламжласаар би бас үзэгч та бүхэнд бас нэгэн сонирхолтой зочныг өрн оролцуулж байна. За манай өндөр эдийн засагч Судлаач Баярхүү гоорогдсон оролцож байна. За одоо Баярхүү гоог бол би таныг амар задал тайлбар хийхгүй бах тэ таныг одоо Монголд танихгүй ч юм байх биш. Тоо яруулаагүй ч юм байх биш тэ. Тэгээд шууд асуултанд орчих гэж бодож байна. Монгол ардын хувьсгалт нам Монгол ардын нам хоёр нэгдлээ. Бидний харж байгаагаар бол энэ хоёр салж яваад баг хизээч эргэж нийлэхгүй мөнхийн дайсан болж байгаа мэт харагдаж байна. Тэгээд сая намрын хоёр дараа бол их сонин гаргалгаа гаргалаа л да. Тэгээд чухам та бол дотор нь байсан тоонтер савнтер байсан хүний үед энэ хоёр нам яагаад ерөнхий сонгуул дээр нэгдэх болсон юм бэ? Юу эрх мэдлийн төлөө юу? Эсвэл эх орны төлөө? За бүгд эх орны төлөө гэж энэгөө улс төрийнхөө тухай юугаараа ярих л байх л да. Гэхдээ зүгээр яг та тайлбарлал юу гэж тайлбарлах вэ? Тийм яа. Тэгээд эндээс бас тайлбарлах гэхдээ ингэ баг. Нэгдүгээр Баярхүү гэдэг хүн. Тэгээд сүүлийн 10 хэдэн жил харин нью колоничтын хэсэг. Долларын эзэн харин мөнгө хүлэгчдийн Монголд тэг мөнчдөг дарангуулын хэсэг. А тэд нартай нийлсэн дотоодын мөнгө хүлэгчд хамгийн тэд нартай нийлсэн урагчд, зоогч, овшоорчд. За тэгээ хулгайч авилгачд гэдэг ингээд ийм бүтэн тогтолцооны хэсэг 10 гаруй жил тэмцэж явсан шүү дээ. Тэгж яагаад Баярхүү гэдэг хүн гээд Монгол ардын хувьсгалт намд очоод орчгоо гэж тэг. Орчгоо гэдэг ихний асуулт баг. Тэг миний 4 жилийн өмнөөс эхлээд 2016 оны сонгуульд би таас маягаар тэр апп манай босоо гамбаа бид төр их оромжтой хэвсэл гэж орж ирсэн. За ингээд тэр сонгуулийн дараа яг үндсэн шалтгаан нь бол ултаа суурьтай яг миний яриад байгаа энэ харийн мөнгө хүлэгчд тэрийг дагсан Монголд одоо тэр урууч хулгайч авилгачд тэдний 92 оны үндсэн хуулиар болон 97 оны ашиг тогтолцоо хууль, банкны тухай хуулиудаар бий болгосон яг энэ бүхэн том колоничлын тогтолцоо. Энэ бүхнийг устгахын тулд өсө гарцаа байхгүй шинэ үндсэн хуультай болох хэрэгтэй. Энэ бол миний итгэл. За тэгээ энийг ингээд арчсан намынхантайгаа ялангуяа 90 оноос цуг байсан. Бүгдэндээ ярьж утсан. Яг бүрэн гүйцэд энийг хинж дэмжээгүй. А тэгэд явж үү. Дэмжээгүй шүү дээ. Ойлгодгүй шүү. Би бол ойлгодгүй юм шүү дээ. Ойлгохгүй байхгүй юу? Яг зөв. Наа чи маш зөв. Ойлгохгүй шүү. Тэд нэг хэтэрхий оо дорд үтсэн ч юм уу. Магадгүй тэр тухайн үедээ ойлгохгүйсэн байж болно. Тодорхой хугацаанд бас ойлгодгүй юм биш. Тэгэхээр явж үү би яг хамгийн сүлд нэг хөд гарахтай нэг аюулгүй ойлголцсон. А манай хүн өөрөө бас яг үндсэн үед бүх асуудал байгаа юм гэдгийг бас мэдэрсэн. Нөгөө бүх ажлыг хийж үзчихсэн. А тэгээд дээр нь өөрөө хэлмэгдээд яг одоо энэ тэгэхээр байгалийн баялагын төлөө шунтсан байж байгаа гадны дотныхны золиос болж нухуусан юм шүү дээ өөрөө. Энэ минийг бүгдийг ойлгоцсон учраас тогтцсон юм байна гэдэг. Ингээ бид хоёр тасаа нийлээд тэгээ шинэ дээд, шинэ үндсэн хуулийн төсөл болох дээд хуулийн төсөл гэж боловсруулад Монгол ардын хувьсгалт нам дээр. За тэгээ тэрийг бариад уустай 3 удаа бүтэн тойрцоосон бид нар танилцуулсан тийм танилцуулж. Ингээд явсан юм дээр ямар ч хэлсэн бүх устгын хүчнүүд дээр үндсэн хууль гэдэг асуудал үндсүүдийн шинжлэл эсвэл тодорхой юм нэмэлт өөрчлөлт гэдэг юм уу яригцаар байгаа. Ингээ 2019 онд үндсүүдийн нэмэлт өөрчлөлт хийгдсэн байхгүй юу? Нэг талаас нь улсын хуулийн дараа зам дээр шатар. А нөгөө талаас нь Монгол улсын ерөнхийлөгч Халтмаагийн Баттар нар хамтарч. За тэгэхээр юу болсон гэвэл эндээс ямар дүгнэлт хийж болох вэ? Монгол ардын хувьсгалт намгийн бид нар болохоор бүтэн шин 1924 оны анхдугаар үндсэн хууль гэж үзэх юм бол тэр болтол нийтдээ 4 үндсэн хуулийг монголчууд та эхний 24 оны үндсэн хуулиа 2 удаа шинжилсэн. Аа 92 оны үндсэн хууль 4 дугаар цоо шин үндсэн хууль баггүй юу? Одоо бидний одоо энэ боловсруулж дахиж батлах гээд ард түмэндээ танилцуулчаад улсын тэмцэл хийгээд байгаа хууль маань 5 дугаар үндсэн хууль юм. За ингээд 5 дугаар цоо шин үндсэн хуультай болох ёстой гэдээ явж итэл. Ерөөсөө үндсэн хууль өөрчлөхгүй бол болохгүй юм байна гэдэг нийгмийн уур амьсгалыг мэдэрсэн. Тэгээ нөгөө ёстой яг чиний сайн хэлдэг дутуу ойлгосон хүмүүс нийлж хагаад бас 2019 оны үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт нэртэй дутуудлыг хийчихэж байгаа. За тэрнийх нь одоо их том золиос төлөөсөө сая Халтмаагийн Баттар өөрөө төлж штэ. Жишээ нь одоо Монгол улсын ерөнхийлөгч 50-аас дээш настай хүн нэг удаа дэвшнэ 6 жилийн гэдэг. Тэгэл уган бол
яг анхны төслүүд дээр хоёр тасаа яриад явж байхдаа 2025 оны 7 сарын 1-ээс мөрднө гэдэг. Өөрөвл 21 оны ерөнхийлөгч одын жилийн ерөнхийлөгч сонгуул дахид 4 жилээр нэг удаа болоод тэрэн дээр батлах нь өрсөлдөд. Тэгээд батлах нөгөө 92 оны үндсөөр нэг хүн хоёр удаа ерөнхийлөгч байх боломжтой байсан шүү дээ. Яг нь 2 жил сонгох гэдэг боломж байгаад. Нэг удаа сонгоод байсан тэрийг авч үлдээд угын нэг дээр явж итэл чинь яг батлагдахтаа Улсын их хурлын сонгуульч 20 онд болсон шүү дээ. Тийм учраас 20 оны 5 сарын 25-наас эхлээд үндсүүдийн нэмэлт өөрчлөлтөөр Улсын их хурлыгаа зөвлөж батлахтаа их хурл ерөнхийлөгч шиг яг цог 20 оны 5 сарын 25-нд баталчихгүй юу? Тэгэхээр хэрвээ тухайн үед нь баттулга, халтмаагийн батлаг гарын үсгээр зурж, тамгаа дарж энэ үндсүүдийн нэмэлт өөрчлөлтийг баталгаажуулаагүй бол мөн үү? Тэгвэл энэ өнөөдрийн зарга зайлах үүсэхгүй үүсэхгүй л үстэй. Бас их залтай энэ сони ажил болсон шүү дээ. Тэг яг одоо энэ залтай дэд биш. Яг нөгөө батлах чинь өөрө дандаа хүнтэй хуйлдэж явдаг хүн. Тэгэл нөгөө хэд нь одоо та нар яг сайн санаж байгаа. Тэрний дараа тамгын газрын дараа энэ хуртын ярьсгал байгаа. Яг тэр дороо. Ямар санаа зовх юм байхгүй. Энэ 20 оны 5 сарын 25-наас үүсэх нь гэдэг нь шинээр дэвшиг ерөнхийлөгч нарт ямар ч хамаагүй. Тэр байтугай хуучин ерөнхийлөгч хийжсэн Понсмагийн очиргаат нацгийн баг үнд намбрын их хоёр цахагийн элбэг дөрж болон одоогийн халтмагийн батлагнаар бүгд дэвших хэрэгтэй гэж тайлбарлаад байгаа юм. Санаж байна уу? Тэгэл их болтон тэгэд тайлбарлаад тэрэнд нь нэгдүгээрт нь батлах нь өөрө хурагдсан юм шиг байна. Мөн үү? Нөгөө талдаа болохоор тэр яг тухайн үеийн эрх хөлөгч хөрсөх зандал шатар болон бусад төр хүмүүстэй хамт төмөр зам амгаад янз янз бодлоо утгаад явж исэн учраас тэрүүгээр болно гэдэг нөгөө өөрийнхөө нөгөө бизнестээ дандаа хүнийг аргадаад барайд нөгөө залдаад явчихдаг ботсон юм шиг байна батлах. Уурц төрч бизнес биш шүү дээ. Тэр өнөөдөр энэ нэргүүлсэн хойно хашгираад байгаа Жэнкогийн Батургийн үйлдэл бол өөрөх нь буруу байхгүй юу? Тэгээ яг хажуудаа байсан усудаа тонгоруулчихдаг тий. Гэхдээ тийм хажуу тонгоруулсан гэж өөрөө харин энэ гар өсвөл болохгүй байхгүй юу? Тэгээ өөрөө тэрийг баталгааж уулчдаг. Чи одоо болохоор худлаа ингэж намайг төвшүүлсэнгүү барьсэнгүүгээ тэгээ нэг баахан хүмүүсийг үргээл хийгээл талбай дээр өсүүлээл арсан албаны нэртэй жагсаа цуглааны мөнгө төлж хийлгүүлээл. Нөгөө тэр нэг 20 оны 5 сарын 25 гээд нэгдүгээр батлахгүй байх гэсэн. Батлахгүй байхад нь нөгөөд нь хийх гэдэг тэр үед жагсаа цуглаа хийчихнэ яасан. Гэдэг нь жагсаа цуглаан дээр ч гэсэн би бодож ирсэн шүү дээ. Тийм. Миний сайн таньдаг хорооны арсан намын хорооны дарга ярьж байгаа. Бидний ингээд бүгдөрингийн коронавирус үүс өдөрт 1000 гараад тах чи одоо бидний бүгдөрингийн тийш оч бүр хэсгийг алхсан дээр аваад оч өдрийг шаарч байна гэдэг. Тэгээ хөгийн л юм хийгээд байгаа байхгүй ч юм. Тэгээ эндээс өгнө ус орно хайрлах хайр харагдаж байна уу юу гэл тээ. Тэгээ батганы нэг юм сайн ярьчих. Бид өчигдөө анх асуухтаа 2001 жиг асуудалас эхэлсэн шүү дээ. Тэр би ингээд ба халтмагийн батлаг гэдэг хүнтэй одоо би хар багийн найз нас чацуу. Бараг өндөр намаараа чацуу гэтэрч одоо 15 6 настайгаас л би өнө таньд нэг төшнийхэн тээ. Нэг ярам хоёлаа ярамгийн хүсэл хоёр сая. Би ч одоо биогийн автосын цугаад явна ярамгаас хаяа тулаг үсээ суучдаг байсан. Тэгээ ярамгийн би нэг амтдахгүй ч бидээс хүүхд тогтсон тийм юм чи. Тэгээ олон жил бизнестэй хичнээж удаа нийлж салж үзв. 90 оноос хойш улс төрийн юм дээр ч гэсэн нийцээ зөндөл явла. Яг тухайн үед нь үндсүүдийн нэмэлт өөрчлөлтөй байж ахын гэсэн би зөндөө саналсан. Наа ч удлаа. Нэгэнт ерөнхийлөгч байгаад 92 оны үндсэн хуулиар ерөнхийлөгч оногдсон статус хууль эрхтэн байдаг дордуулж болохгүй. Хоёрдугаарт нь хуульдааны маягаар наад тэтдэг хуульд ордгом аа. Улс төр бизнес хоёр тусдаа өөр үт юм аа. Бизнестэй бол хүмүүс унд тусаа яваад идэв. Дампуурч бол дахиад зээлмэл авах босоод ирж болдог. Улс төр тэгдэггүй байхгүй юу? Нэр хугарахаар ясуугар гэж нэг удаа ард түмний итгэлээр тоглолч юм дахиж улс төр дөрвөн гачирдаггүй байхгүй да. 90 оноос шичнээ хүн тий? Ард түмний итгэлээр тоглолцоод энэ замаар тэгэхээр чи дараагийн элбэг дөрж л бодно шүү. Зөндөө сануулсан юм бэ. Тэгээ одоо яах вэ тэгээ. Тэр үедээ ерөнхийлөгч ирэх мэдлэл өгдөг дэдийн мэдээлэл юмда бялуураад болж нэ гэж бодсон юм уу? Тэгээ одоо тэгээ нэргүүлсэн байна хашхад ингээд ард түмнийг хаглаад хооронд нь тэрсэлдүүлээд ингээд ахна өөрөө бас л бизнесийнхний зан гаргаад байгаа бохгүй улс төрч хүний биш. Тэр төсмөө ядангуй түүх үтээх ёстой тийм хариуцлагатай улс төрчийн байр суунаас биш хандаад байгаа. За тэгэхээр түрүүнийхээ юм таарах би ингээд нөгөө энэ бүх гажиг 90 оноос хойш явцсан. Тэгээ улс төрч нь улс төрчтэй хийж байгаа арчс намын элбэг дөрж Монгол Ард Улсад намын санж байл хоёр яаж нийлжэж оюутхан гэрээг зурж байгаа энэ зэрэг ингээд нөгөө бүх процессыг би өөрөө бүгдийн сайн мэддэг хүний хувьд Монгол Ард Улсад нам дээр ийм хөд дараг шинэ үйлс үйлтэй болох ёстой гэдэг дээр
бүрэн итгэл үнэмшилтэй учраас бидний итгэл нийлээд. А тэгээд тэднийх сүр тэ төслөө Монгол Ард Улсад нам чинь үнцэн төслөө хийцсэн байсан учраас тэрнээр нь очоод тэгээд тэрнээр нь гол тэр нөгөө харийн мөнгө хүүхдээ салах буюу төв банк арилжааны банкуд санхүүгийн системээ бүтэн шинжлэх заалтуудаа оруулж өгөөд чиний хуулийн төсөл дээр. Ингээд миний санаа амраад одоо энийг баталчих юм бол цаашид Монгол улсад нэг үүссэн байж байгаа өөрөө нэг цэвэрлж аваад дахиж өөр үүсэхгүй мөнгө хүлж мүлждэггүй тогтолцоо. Жигхэн ард түмэн өөрөө дундаасаа төрөө сонгож ийж бий болгоно гэдэг дээр бүгдийн сайхан тогтолцоо гэдэг чимээ хууль эрх зүйн орчин шүү дээ. Тэгэхээр тэр хууль эрх зүйн орчин үндсэн хуулиас нэхэ дагалдах тий бусад хуулиудтай нь ингээд ерөнхий суур зарчмыг гаргаад хийцэн учраас тэгээ тэрийгэ бариад ингээд явж итэл ч юм. Нөгөө ман нам маань. Сая 2020 оны сонгууль 62 судал авсан ман нам маань. 21 он энэ хоёр нам чи анх гадна талдаа бол Монгол Ард Улсын нам нэртэй. Оросын Монголск Революционы Парти гэж. Монголск Народны Революционы Парти гэдэг. Одоо тэр Москва хотын метрополитен зочдын үүднээр бичсэн байж байгаа. Энд Монгол Ардын Хувьсалт намын дарга Сүхбаатар Буулаа гэх бүр ингэ байж байгаа надад зүг юм бэ. Байж байгаа түүхийн архив. Дотор талтаа бол Монгол Ардын нам гэдэг нэртэй явж байгаа. 24 онд анхдгаар үндсэн хуулийг хийгээд тэрнээс хойш Монгол Ардын Хувьсалт нам болоо явцсан байхгүй юу? Тэгэхээр ингээд сая 10 жилийн өмнө салцсан байсан хоёр нам 100 жилийн хойгоор ихтэй ойгоо хамтар тэмдэглэх үг ярьж эхэлсэн. Яг болсон түүхэлж байгаа нь болоо. Анхны юм. Тэгээ ойгоо хамтар тэмдэглэх үг яриад явсан чинь тэгсэн чинь тэр дунд бие хүртэл ингийн түүхэн боломж гарна гэж үнэхээр бодоочгүй явж ирсэн. Гэтэл нөгөө манай ой хамтар тэмдэглэх ажлын хэсгийн явц дунд манайх ирээд Баярхүү тогтсон. Нөгөө оюун эрдэнэ авар хэсгийн хөрс хүнтер чинь манай яриад байгаа өргөн Монгол хөтөлбөр. Өргөх бүрт орон сууц хөтөлбөр. Аа шин энийг хийх үндсэн үүлийн зохицуулт энэ чинь бүгдээрээ яриад эхэлсэн байна. Тэгээ бид одоо нэгэнд ижилхэн юм яриад ижилхэн зоригтой болцсон учраас зөвхөн намын ойг тэмдэглэх биш. Юу намаа нэгтгэж хагаад хүчээ хавсгаад энийг хийвэл яах вэ? Манад бол маш хүчтэй том тий төрийн эрх мэдэл 62 судал засга автсан байна. Дээр нь зас цагааны бүтэц нөөц байна. Та нар дээр бол маш сайн ажиллажсан нэг аваад явчих тийм одоо тий оюун ухааны талын баг төсөл төлөвлөгөө юм чинь байна. Тэг хэнийг их баг гэхгүйгээр энийг нийлүүлээд нэг мөс намаа нийлүүлээд энэ 100 жилийн ойгоор цөмөр өгсөн зөвхөн хуучин түүхэд дурсаж баяр хийх биш бүр нэг мөс нэгдэж авч жагаад 1924 онд анхдуур үндсэн хууль баталж исэн бол 2024 онд цөмөрө 5 дугаар үндсэн хуулийг баталчихъя. Ингээд Монголын ард түмэн бас дахиад нэг 25 жил доотлоо маш сайн шинэ үндсэн хуулийн дагуу тогтвортой хөгжиё. Гэхдээ ингээд ярилцлага эхэлсэн. За тэгээд энэ маань явсаар байгаа сүйдээ яг ийм юм байт юм бэлээ. Одоо бид тэгээ нийт монголчууд сүүлийнхээ олон жилийн цөмөр юугаа харъя л да. Монгол өрнөж байгаа үйл явдлыг харъя. Тэгэхээр ингээд болтком жижигс маш олон хүнтэй ярилцах хэд үздэг. Бүх улсын тий хоорондоо тэрсэлдэг, муудалцдаг, тэмцэлдэг бүх улс төрчтэй ярилцах хэд үздэг штэ. Тэгэхээр гол асуудал нь юунд дээр үдэн гэхээр юу хийхийг тий юг яах гэж хийх юм гэдэгт маргалдаад иддэг байхгүй юу? За одоо шинэ оюутан гэрээ. Элбэг дөрж санд баяр хоёр 2008 оны 7 сарын 1-ний өмнө самуун тэр нэг 5 үний аймаг өргөцсөний дараа Монгол Ардын Хувьсалт нам 44 судалтай билүү 45 судалтай байсан шүү дээ. Тэгэхээр үндсэн хуулиар бол хангалттай 40-ийн судалтай учраас дангаараа засгаа байгуулах болохгүй юу? Тэг чин стандартууд засгийн газар гээд үндсэн хуулийг зөрчиж жоод хамтарч ирсэн тийм. Стандартууд засгийн газар гээд элбэг дөрчтэй засгийн газар хамтарч байгуулж байгаа. А тэрийг цаанаас нь одоо хараад байхаар нөгөө оюу толгой менежмент гэдэг компаниуд албаар хийсэн байна. Санаас зөвхөн байгуулсан. Зөвхөн байгуулсан. Тэгэл нөгөө хэрүүл уруулгүй хоёулынгийн нийлүүлж хийх гээд а ягаад тэр лөө ягаад оцсон гэхээр 2008 оны их сургуулийн их урлын сонгуул. Тэгээ стандартууд засгийн газар гээд санд бүр элбэгдэрч хоёр нийлж байгуулад дараа нь 2009 оны ерөнхийлөгчийн сонгуулаар санд бүр Монгол Ард Улсын намынхаа штабыг толгоолоод өнөө элбэгдэрч нь ерөнхийлөгчд дэвшээд тэг нийлж ягаад Энэ хоёрыг унагцсан. А би тэр үед нь эдгээрээс хол байсан. Энэ хоёртаа тийм ойрхон дотнч байгаагүй юм хэтрахта. А эдгээр ерөнхийдөө ингэдэг өөрчлөгдөж байгаа. Би тэр үед ч нөгөө уул хадаар тэндэг. Одоо нэг тэнгэр шүтгэн уучиг олох гээд бас жоохон тийм тэнгэрийн цэлмэр бариад тийм болсон үе байсан шүү дээ. Энэ амьдралаас холдоод. Тийм. Тэгээд уул хадаар 3 жил шахуу гэр бариад гал мал түлээд бариад
юу гэдэг ингээд Монгол шүтлэг тэг мөнгө төгний шүтлэг гэж юу юм яа дээ тэр судалгаа хийгээд явцсан байсан юм чи. Тэгээ эргээд одоо ингээд очих нь болохоор яг тэрнээс эхлээд нөгөө жинхэнэ манан үүссэн баг. Манан буюу манан гэдэг нь юу юм гэхээр үндсэн хуулийг зөрчөөд сонгуулийн бус аргаар хуульд төр ерхийг авсан бүлэглэл анх үүсэж байгаа. А тэрний үндсэн сэтгэл нь юу юм гэхээр нөгөө миний яриад байгаа долларын эзэд буюу дэлхийн захирагдаг мөнгөний эзэдд үлчрэх нам хамаа байхгүй нийт үйлчлдэг тэдрээс өөрсдийнхөө юмыг аваад офшорт офшорт байршуулчихдаг. Мөн тэгээд дотор талтаа тэдэртээ нийтийн сүлжээгээ чааша чааша улам ингэж бэхжүүлээд өөрийнхөө үр хүүхэд болон найз нөхдөд ингэж өвлүүлж удамшуулж ингэж удаан дэглэмээ тогтоодог ийм л дэглэм үүсчихэж байгаа байхгүй. Тэгээд тэдний чинь содоо эргээ харахаар их том баталгаа дотор талтаа бидний дээр тэмцэл яг 2008 онд байноуда тэ Канадын элчин сайд Австралийн элчин сайдын Англи Саксоны ертөнцийн элчин сайдын яамнуудын тэрний дотор Канадын элчин сайдын бичсэн захиа Викиликсээс гарч ирсэн шүү дээ. Энэ ерөнхий сайд баяртай нь уулзлаа. Бусад улс төрчдөд нь уулзлаа. Энэ дунд ганцхан одоо энэ төслийг явуулахгүй энэ төр ерөнхийлөгч энэ хоёр нь байна. Тийм учраас 2009 оны ерөнхий сонгуульд энэ хоёрыг зайлуулж оронд нь илүү дэржиг тавих хэрэгтэй гэж улаан цагаан тэр хоорондоо бичсэн захиа илэрсэн шүү дээ. Одоо тавигдчих байхын. Мөн за тэгээд энэ хоёр дараа яасан гэхээр ерөөсөө аюулгүй зөвлөл төр аваад ерөнхийлөгч хэрэг хөдлөлийн хүрээнд 5 толгой аюулгүй гэх мэт юмдыг бүгдийг явуулахгүй байдалд төгчдсэн. Тэр үед би ч гэсэн эргээ санахад бизнесийн надтай уулзахаар аюу хов ярьдаг байсан. Энэ нэг хоёр гэдэг нэг юм хамаг төсөл юмнуудыг аюулгүй зөвлөлдөө авт төгччээд улсын эзэнцээ хөгжихгүй байгаад байна гэдээ. Би нэг сонигдтгүй юм чи. А тийм үү ихний ажлаа өнгөрчдөг байсан. Одоо эргээ бодохоор нөгөө хэд мэн ингээд нөгөө энэ хамаг байгалийн байдлын юмнуудыг хамж аваад нөгөө хэрэгтэй үйлчлэг нөгөө үн барьад байсан. Тэгэхээр 2009 оны ерөнхий сонгуульд бол бүгд нийлж хагаад их хөө дагыг л зайлуулаад. За тэгээд та нар санаж байгаа бол оюу толгойн гэрээч өөрөө ерөнхийлөгчийн сонгуулиудаар илбэгдэрж их хөрийг ялаад одоо тэр ялахтай 2-3 хоног бүр хамгийн сандын тий их хөрийг ялцсан байсан байхад сандын уцаж 20-30 мянган сандыг тусдаа дахин шинээр бүрдүүлж хагаад илбэгдэржиг ялуулсан болгочихсон гэж Монгол толгойн 100 өрхмээр тэр Ченко батхны өөрөө ярьж ирсэн санаж байна тий бүгдийг зөвшөөрсөн шүү дээ. Их хөрийг ялцсан байсныг бид нар бараг сандын уцанд би бараг шахуу оролцож засаж байгаа гэсэн гэдэг тийм 100 толгойтой ярьж ирсэн санагдаад байна. Бүдэг бат. За тэр нь жагвал. Тэр энэ дэс би юу тайлбарлах гэдэг юм ихэ. За ингээд тэр 2009 оны ерөнхий сонгуульд их хөрийг зайлуулдаг. Тэгээ 9 сар үл 10 сард нь оюутан хаалт дээрээ зургдсан байгаа. Нөгөө 44 судалтай дангаараа засаг байгуулах ман намчин арчснаада засаг байгуулж хагаад хам өрөгт санжи нөгөө баяр цогт ганц өх байгаль орчны сайдын тэн хам өрөгт татж оролцуулаад одоо тэрнийхээ үүлийг үзээд баяр цогт нь шорондоо ганц өх нь ядаа аваад баярын шорондоо тийм л явж байгаа шүү дээ. Бүгдэрэг элбэг дөрж нь нөгөө батлагтайгаа хувьдаа 4 жил орсонгүй айж бахан зүгтж зүгтсэн одоо ирчээд нөгөө одоо батлуулгын хинч болж байгаа бол сүүлийн 2 хоног идэх хүчээл олон юм яриа сууж байгаа гэдэг бүгд төр тийм л байгаа хөхгүй яг бод төлөлдөө. За тэгэхээр эндээс ингэсэн. За тэгэхээр ингээд би яг тэгэд монголчууд дотор үнэхээр яг хоёр хагарсан юм бид. Их нутгаа аваад үлдээ барья. Гэсэн нэг хэсэг. А үгүй юм байна. Тэнийг аваад гадныхантай нийлээ явъя гэдэг юм нөгөө талдаа ялгараад. Зарчхад. Тэгээд нөгөө энэ чинь нөгөө тухайн үеийн болжсэн Монгол ардын үйлс нам хоёр хуваагдаад. Тэгээ яг их хөр тэргүүтээ нөгөө ойлцоо тавтуулсан байгалийн баялагуудаа төрдөө авч үлдэн төр нь өөрөө төрийг арт түмэн гэж ойлгодог хүмүүс нэг Монгол ардын үйлс нам гэж гараад а яг нөгөө талдаа сүв батуд байсан шүү дээ. Тэнийг намын дараа нөгөө баярчин ойлцоо гэрэг зурчгуудаа би өвдлөө гэж сүв батуудад хамгаа шилжүүлж өгөө болцсон шүү дээ. Стандаа эргээ бодохоор цаанаас нь зөвлөж хийгдсэн алхмууд байгаа байхгүй юу? Тэгэл Батуулд нь 2012 оны сонгуульд орохдоо ман нам болгоод тэгээ маш зэлтэй. Тэр Монгол Ардын Улс Намын гишүүн байсан бүх хүмүүсийг намын чинь нэр солигдсон шүү гэж хэлээд маны үнэх бичиж өгөөд тэгвэл нөгөө компаниг нуурдж авдаг шиг авцсан байгаа байхгүй юу? Батуулд нэг өглөөс эхэл нөгөө хүмүүс бүтэн тэр 200 мянган намын гишүүн байна. Махан намын гишүүн байсна. Өөрийн мэдгүй маань гэдэг намын гишүүн болоод нэг өгдө ховчлогдсон гэсэн үг байхгүй. А тэгэж явсаар бол одоо харин сая энэ оюун эрдэнэ хөрс хүн дээр чи алдаагаа ойлгоод 10 жилийн дараа. Тэгэл нөгөө ингээд арт түмж гэсэн үгээр энэ байгалийн байлгийн эзэн болохгүй болохгүй юм байна. Оюутан гэрээ хутлаа гэдэг мэдээд нөгөө нөгөө хооронд байсан зөрчил арилгаа оюутан гэрээг цуцлая. Байгалийн байлгыг арт түм авдаг болё. Гэсэн суур юм дээр бүгд нийлчихэж байгаа. Гэхдээ суур юм дээр нийлж чадсанаагүй би зүгээр бодоод байгаа байхгүй. Эдэрт бол тийм хардлага байгаад байна. Аюулгүй гэрээг цуцлая. За тэр нөгөө гадшигаа шүүхрүү явуулсан өргөдлийг
татаж авсныг буцаа юм уцаа гэдэг ингээд овоо идэхтэй ярьж байсан аа. Энэ 600 гаруй тэрбум долларын билүү сая долларын билүү нөгөө оюутлагаа манай улсад татвараа төлөх нэ гэдэг шуумаар өнгөрөгд энэ асуудал дахис өгтгөөлчихэд байна шүү дээ. Татвар төллөө л гэдэг юм яриад. Сая хүртэл манай Гамбацын лайв явж байгаа шүү дээ тий. Энэ хоолтын сайд Гамбац ахсан юм сая явж ирж ирж тийм аргасан сая. Тийм тэгэхээр яваад байгаа хин зүгээр. Тэгээ ийм баг. Одоо би юу тайлбарлах гэж сая их өмжлөө тайлбарчих. Яг энэ нөгөө хүмүүстийг ойруулах гэж жоохон юм юу гэнэ гэж хараа. Юу хийх үү гэдэгт маргалдаад төрсөн байхгүй юу? Ойлгоо тавталгаа ойлгоо гэдэг зурхан зөвгөө санд бүлэлүүдээр нэг талтай байгаад идэг. Зурж болохгүй гэдэг ийхүү дараа бид нэг талтай байгаад идэг. Ингээд тэмцэл 10 жилийн өмнө тустай нам болчтой гэсэн үг шүү дээ. Тэнгууд энэ нам дээр нь би сүүлд шинэ үндсэн үйлгээд нэг сүүлийн 300 жил ирд нийлээд гişүүн нь болоод ийхүү дараахтай бүр дараагийн гарт алгаа бүгдийг оншил явж байгаа олчтой. Тэнгууд энд байсан нөгөө баяр тэргүүтэн элбэгдэр тэргүүтэн чинь төрийн их тамга алдаад орон дээр дараагийн гарч ирсэн хүмүүс нь болохоор эдний буруу юм байна. Ойлгоо гэнийг зурсан. Бидний зөвшөөрч нөгөө биднэрт адилхан болчих жоох оншин. Тэгээ одоо яаж нөхөр оюун эрдэнэ хүрэл сүх хоёр ойлгоо гэрээг цоцлие. Уу дубайн нэмэлт гэрээг бүр хүчингүй болгочихад ойлгоо гэрээг шинчлэе гэж ярьж байгаа болохоор биднэрт адилхан болчих жоох нэгд болчих жоо. Энэ нэгдүгээр том юм. Одоо жишээ болгож хэлэхэд а харин гэтэл нөгөө хүчтэй чинь эсрэг амар том дайсан болчихсон шүү дээ. Одоо оюун эрдэнэ хүрсэх гэдэр бол чинь бүгд дайсан болчихсон. Тэгтээ нийгэм нийтэд дийлийнх нь одоо нэг зөвшөөрч байгаа. Одоо энэ дээр ч гэсэн тоото цөөхөн хүмүүсэл энэ тогтолцоод үлдэхүү тэрнээс нь салаад буцаад энэ түүх үтэж байгаа ард түмэн шин төртөгөө нийлэх үүдээ сонголтын өмнө ирчихэд байгаа байхгүй юу. Тэгэхээр ийм байгаад байгаа. Гурван шат байгаа даа анзаар бол. Нэгдүгээр нь юу хийх үү гэдэг дээр нийлж чадахгүй баргалдаа хоёр талдаа байгаад байгаа. А юу хийхийг нэг буюу зорилго нэг болсон тохиолдолд яаж хийх үү? Яаж хийх үү? Тэгэхээр одоо бид нар яаж хийх үү гэдэг дээр маргалдах юм. Чинь оюутан дубайн гэрээг шууд цуслах гэдэг нь санал нэлчиж байгаа. За дараа нь оюутан гэрээг цуслах юм уу шинжлэхтэй яаж хийх үү гэдэг бас дахиад маргалт бит. Гэхдээ нэг нам болж байгаа маргалтыг гэж байгаа байхгүй юу? Жишээ нь айгүй ингээ. За зарим хүмүүс нь болохоор ингэж байгаа. Тэр Лондонгийн арбитрийн шүүхэн дээрт нь өгөөд шууд ус гэрээ болсон байна. А магадгүй тэр сүв хатууд авилга авсан бол тэрүүгээр нь холбогдуулаа санд бүр авилга авсан бол баяр цогт авилга авсан бол тэр авилгад авсан бол тухайн гэрээ хүчингүй болдог залтаар нь тэмцээ гэж байгаа нэг хэсэг байна. А бидэд бол үгүй наа чи айгүй уурц зовлонтой зам. Бүх ардын санд асуулга явуулаад хэрвээ Монголын ард түмэн санд асуулга зохион байгуулаад ойлгоо гэрээг цуцлаагаад ард түмэн шийдчих юм бол ард түмний санд асуулга гэдэг бол үндсэн хууль байхгүй юу? Тийм учраас аливаа улсын үндсэн хууль нь ямар ч нэгдэн орсон гэрээ хэлцэл олон улсын дээр нь зүгээр зурагдсан аж ахуйн гэрээний самаагүй хүчтэй байхгүй. Одоо үе үеийн засгийн газрууд ард түмний бүх ард түмний санд асуулга гэдэг юмс үргэлж зүхтааж үргэлж яа. Дандаа зүхтдэг байхгүй. Одоо харин тэрийг нам одоо чи би жишээ манай намынхаа энэ хөдөлгөөн дараа тэргүүтэ бидэд бол ард түмний санд асуулга гэдэг дээр маш хүчтэй ярьдаг хүмүүс. Тэгэхээр бид одоо намаа нэгдүүлж авч жагаад нэгд нэгтэн тодорхой болсон нэгдээд эхэлсэн процесс дуусах гэж учраас тэр замаар шийдэе гэдэг өөрөөр яаж хийх үү гэдэгт дахиад хоёр хуваагдчих штэ. Ард түмний санд асуулгаар шийдэе гэдэг тал нь бид нар байх байхгүй юу? Тэгэл одоо тэд нартайгаа орж үзээд уулзлаад яриад бариад ингээд дараагийн шатны юмдаа орно гэсэн үг. Тэгээ юу хийх үү яаж хийх үү гэдгээс чи өмнө хувьсгалт нам ардын нам хоёр бүр нэгдэж байгаа юм уу? Бүр нэгдсэн. А эсвэл зөвхөн ерөнхийлөгчийн сонгуулийн үеэр хамтарсан байр суурь бүр нэгдсэн. Тэр одоо бол айлаар болов уу эхнэр нөхөр хоёр салцсан байж байгаа. Буцаад нэгдсэн. Тэгээд буцаад нийлэл гэсэн болчихсон шүү дээ. Бүр дахиж очиж хурмын ордонд очиод бүх хүчтэй гэсэн үг. Салаад хоёлоо гэрэлтийн балтаа салгаад явцсан юм бол одоо буцаж очиж бүрдүүлсэн гэсэн үг. Процесс явцсан. Тэгэхээр ингэ гэсэн үг. Өнөөдөр сая өнөөдөр ингээд 5 сарын 14 байна уу? Өнөөдөр манайх одоо сүүлчийн гэж хэлэх юм одоо бүс тавчны хурлаа хийцэн. Маргааш 10 цагаас баг чуулган, нөгөөд нь их чуулган ээлж тус. Тэгээ Монгол ардын улсад нам их чуулганаа хийгээд тийшээ нэгдэж байгаа шийдвэрээ эцсэж гаргаад ингээд манай намын үүд бол дуусчих. Тэгээд энэ ч одоо Монгол ардын хувьсгалт нам бол байхгүй боллоо. Одоо ингэж байгаа. Ман гээд ташуул зараастай махан гэдэг нам бий болчих жоохгүй юу? Хоёр нэр нь хоёулаа байгаад тэгээд 24 он хүртэл нэгдэх процесс явах тийм гэрээтэй. За. А тэр гэрээг одоогийн үзэгч олондоо сайн уншихмаар байгаа. Ялангуяа тэр ийм хоёр юм байгаа даа. Нэгдүгээрт нь Монгол ардын намын дараа ухнаагийн хөрсөх, нөгөө талаас Монгол ардын хувьсгалт намын дараа намбарын их хөрөний гар үсгтэй. Тэ? Нам нэгдэн нийлж байгаа гэрээ гэж нэг байгаа. Дараа нь хоёр намын нарийн бичгийн дарга амар хэсэгтэн
хоёр хоёрын бисэн уриалга гэдэг нэг юм байгаа. Тэр хоёрыг үтсэн юм сайн бидний яриад байгаа. Миний танаар тайлбарлаад байгаа. Юу хийх вэ гэдэг маш тодорхой санал нээлтсэн байгаад байгаа. Байгалийн баялаг ард түмэндээ авч өгөөд нөгөө үндсүүдийн цагаан хоёр гэдэг бүх хэлмтэй юм байгаа даа шүү дээ. Нөгөө ерөнхийдөө батлан оруулж ирээд төрийн нийтийн болгоо заварт тулцсан. Тэрийг засаад ард түмний өмч болгоё гэдэг заалт. А тэгэл ер нь ард түмний өмч болгоё. А ерөнхийдөө мөнгө санхүүгийн системээ бүтэн шинжлэх мөнгө хүлдэг тогтцоо арилгах гэдэг санаа орцсон. За тэгээд энэ боловсрал эрүүл мэндийн төр бүрэн зохицуулдаг нөө социал демократ буюу зүүн төвийн үзэл баримтлалынхаа гол суурь тэр юм. За тэгээд парламент засаглал төлөвшүүлсэн шинэ үндсэн хуультай, тав дахь үндсэн хуультай болоо. Тэрийг бүгдийн зургаар баталгааж болсон байгаа. Тийм учраас одоо ийм байна. Одоо хүмүүс ингэж их яриад байгаа. Ээ тэгээд худлаа ингэдэг. Сайн ерөнхий сонгууль дуусахаар хөдөлтөн мөлтөн гэдэг шин тийм ярьдээ. Шинэ одоо Баярхүү юунд болох вэ? Бодит юутай юу юм гэж. Би ямар ч засгийн газрын сайд мэд элдв дээд сонгохгүй. Би зөвхөн энэ шинэ үндсэн хуультай болоод тэгээд долларын эзэнтийн колоничлоос Монгол улсыг салгаад тэгээд бүх үүссэн байж байгаа Монголын ард түмэн, Монголын бизнес эрхтэн буруугаар үүсээгүй. Санхүүгийн залтаа бүртгэхээр бидний залдаж бий болгосон өргөөс нь салгаж өгөөд дахиж мөнгө хүлдэг тогтолцоо Монголд байхгүй болоод тэгээд амар амсгалан хүн болгон зээл нь чөлөөтэй олдчихийдик. А тэгээ зээл аваад хийж чадаагүй байх юм бол дахид зээл авахгүй хэн нэгэнтэй хамтарч бизнес хийдэг. А хэн нэгэнтэй хамтарч бизнес хийгээ чадахгүй байх юм бол хэн нэгэнтэй ажилдаг гэсэн юм гурван шат байгаа шүү дээ. Өөрөө зээл аваад бизнес хийдэг. А өөрөө зээл аваад бизнес хийгээд амжилттай болж чаддаггүй зээл аваад бизнес хийдэг үнтэй хамтарч явдаг. А бүр тэр шатндаа чаддаг байх юм бол хэн нэгэнтэй хөлсөө салингаар ажилдаг гэсэн энэ сонголтын гэхдээ гарааны тэгш боломжийг олгоо бүгдэнд нь. Эхний байгаа бүх 30 миллиард долларын гадаа дүр төшөөд их найз түрүүний дотоод дүрийг цэвэрлээл. Тэгэл бүгдэнд нь шинэ гарааны нөхцөлийг өгөөд тэгээ нэг үг нэмэгдээд явчихаг. Тэг яг ингээд ярихаар бол гоё ард түмэнд гэдэг чинь бас хэцүү. Би сүүлийн үед одоо ард түмэн гэдэг Монгол хүн, Монголын ард түмэн өгт ойлгох очоод шүү дээ. Одоо ард түмэнд наад гаргалгаа чинь засаг дээр хэрэгтэй үйлгээд ард түмэн яаж хийх вэ? Ард түмэн энэ хоёр зөвшөлтөөр юм уу? Танаа намын хоёр намын гишүүд ингээд нийллээ гэдэг асуудал дээр гаргалгаа ярихаар одоо ард түмэн чинь надад ямар ашигтай юм бэ? Над тэдийг өгөх юм бэ? А ер нь бол ажил хийхгүйгээр л амьдрах гэж тэжээлгэл амьдраад байх юм сэтгэхү бүх ард туу яд чинь фэйсбүүк сошиалор нөгөө халамжийн бодлогоч тийм та бүхэн өмнө халамжийн бодлого ярьжсэн тий. Тэгээд хүмүүсийг энэ тархийн нүгцсараад одоо миний нүдэн төсөөл бол зүгээр Африк л харагдаад байхгүй Монголд ерөөсөө Африк нэг юм түцгэн шалтай хэд усуд ойлж харлаад эндээс ч очих юм уу болохгүй бол талцж байлдаал тэр ийм байдал руу орох гэдэг ингээд харагдаад. Тэгэхээр ард түмэнд одоо хамгийн энгийн өөрт нь ойлгомжтойгоор ойлгуулах юм нэг үйлчүүлчихэд шүү дээ. Яг л үгүй юм байна. Одоо чинь ингээд харилт Монголчууд нь солонгос яваад ажил хийж чадчихдаг. Америкт очиж юм тийм Германд яг чаддгүй мөхөр чаддаг ард юм тийм. Тэгэхээр тийм асуудлын гол нь нөгөө ажил хийж байгаа үнэлүүлж байгаа тэр цалин хөлсөндөө байгаад байгаа. Тэр нь хангалттай сайн. А тэгээд тэр цалингаа цалин өөрөө эргээд яг орон сууц боловсрол эрүүл мэнд энэ төр гэсэн юм доо боддоор нэг үрдэн ирдэг байх хэрэгтэй байхгүй юу? Тийм хоосон цалин бас хэрэггүй шүү дээ. Тэр нэг эргэж юуч болж чаддаггүй. Тэ энэ бид нар зөндөл яриад байгаа тийм. Тийм. Тэгэхээр одоо энийг чинь хийх юм бол би шинэ одоо сүүлийн 20 жилийн амьдралаа зарцуулж байгаа юм. Энийг хийх яаж хийх үгэд 10 хэдэн жил гал үндэстэн холбоо, онг голын гол өөдөө хөдөлгөөн хамгийн сүүлд үндэстэн болоод бүгд нэлээд саард ордынх нь гадаас хашааных нь давж ороод баг буу шийдэмдээ өрөөд хөвсөд хийх маягаар зөндөл үздлээ шүү. Хөрсгөнсийн газраас сайн түүхэндээ анх удаага манайх нэг гадныханд нөгөө бичиг сачгаараа худалдсан хөрөнгөө уцааж авч байгаа үйлдэл одоо бодитоор харагдаж байгаа хөөе. Бид нар аягүй баярлж байна шүү. Тэгэд бол таамаа энэ нүдэнд харагдаж байгаа байхгүй. Нөгөө л онг гол монгол ингээд явж байгаа. Баахан хэдэн хөвсгч төгсөөл тойрол навсаалдаал үйлдэл дээр үрдүн гардгүй тэнд хөрөнгө тоолгож бадс суучаад харин анх удаа манай засгийн газар нэг өөрөө очоод тий бид нар тусаагийн ажиллаж байгаа ч гэсэн хүмүүс шүүмжлээс нөгөө тагнуулын ерхий газар очоод яагаад магаад гихтэл энэ төрийн савар хөрх газар хүрдэм шүү гэдэг юм. Анхудаа харуулж байна. За байгалийн баялаг дээр наачсан болсон. Хоёрдугаар чир авилга авсан шүүгчнийг яаж барив? Компаниудыг яаж барив? Хүмүүс анзаардгүй болохоос бас л овоол тэмцлүүдийг хийгээд цэвэрлэгээ яваад байгаа шүү дээ. Юу нь бол. Тэгэхээр яг энэ дэс нэг юм байгаа даа. Түүний хэлдэг юу хийх вэ? Яаж хийх вэ? Хэн хийх вэ гэдэг юм байгаа даа. Тэгэхээр надад бол хэн хийх үнэхээр сонирн биш. Тэр хэн хийх гэдэг ёстой тэр шинэ засаг төмөр нь хийх юм байгаа. Юу хийх гэдэг буюу зорилгондөө бид нар нийлцсэн. Бид гурван юм л байт юм бас монголчууд аль ч улсын үндсэн гурван нэгдүгээр газар нутгаа бүрэн бүтээн авч үлдэх. Ард түмний ахуй амьдрал нь тийм маш сайхан хямралгүй байх хэрэгтэй.
гуравдугаарт нь газар нутгийнхаа бүрэн бүтэн байдлыг ард түмнийхээ ахуй амьдралыг сайн байлгаж чаддаг төрөө ард түмн дундаасаа төрүүлж чаддаг байх хэрэгтэй. Төр гэдэг үг чи өөрөө төрөх гэдэг язгууртай. Тэгэхээр ард түмэн өөрийнхөө дундаас өдөрдөгчөө төрүүлэхийг төр гэж нэрлэдэг. Энэ чинь 6000 жилийн өмнө Монгол бий болсон ойлголт. Тэг хамгийн анхны төрийн тухай сурч ичих нь яг манай модо хааны хүннүг үрнэ. Тэ газар бол улсын үндэс гэдэг үндсэн үүдийг төрийн тулгар төр гэж манайхан нэрлээд байгаа. Гэтэ айгүй хөөрхөн томьёол шттэ. Газар бол улсын үндэс. Газар ойлголчтой. Тэ дээдлийнхаа шим ертөнд, доотлогоо сав ертөндтэй бидний амьдарч байгаа 1.5 сая хатад үржил нутаг чинь газар. Улс гэдэг нь хэнийг хэлдэг гэхээр тэр газар дээр амьдарч байгаа ард түмнийг улс гэж хэлдэг байхгүй. Газар хүн хоёрыг нийлүүлээд улс гэж хэлдэг байхгүй юу? Тэр газар хүн хоёрын нийлсэн тэр улсын чинь үндс нь өөрөө газар чи юм шүү дээ. Газаргүй бол та нар хэн ч биш шүү дээ гэдэг модван хэлсэн гэсэн үг. Тэгэхээр энэ бол үүсээ үндсэн хууль. Энэ өгүүлбэрийг л цаан ойлгол газраа хамгаалж чадаад дээр нь байгаа улсуудаа хамгаалж чадчихвал төр байхгүй даа. Тэгэхээр одоо хүний эцэг их бол хүүхдийг төрүүлдэг. Тэ? Аав нь эсээ өгөөд их нь тэр эсийг хүлээж аваад хүүхдээ төрүүлчихдэг шүү дээ. А яг тэрэн шиг энэ ард түмэн өөрөө дундаасаа төрөө төрүүлдэг учраас төр гэж нэрлэдэг байхгүй юу? Тэр хүүхдийг эцэг их нь төрүүлдэг бол төрийг ард түмэн төрүүлдэг байхгүй юу? Ингээд энэ гурвыг л ойлгочиход газар ард түмний ахуй амьдрал газартаа эзэн болсон. Тэгэд дундаасаа төрөө төрүүлдэг гэсэн энэ гурвыг ойлгочиход болчих. Тэгэхээр энэ гурвын юм чинь хийх гэж би зүйл 20 жил тэмцээд байгаа. Яг л бид нар газар нутгийнхаа 70% лиценз байдлаар алдчихсан. Ард түмэн харийн мөнгө хүлэгчдийн барьцаанд 30 миллиард долларын гадаа дүр тэднийг нааша төвөрөг шилжүүлсэн төшөөд их тавны дотоод өрөнд орцсон. Энийн цэгцтэй гэхээр юун бүмэд төр гэж худлаа нэрлэгдсэн 76-аас гişүүнтэй улсын хурд гэдэг нэртэй бүтэцсэн. Яг юу хариуцт нь тодорхой биш. Хууль тогтоодог, төсвөө баталдаг, бараг мөнгө хэвлэх юмд орчдог, татврыг тогтоодог. Бүгд одоо сайн тэгэл бүр шүүх мөнгө мэддэг болчихлоо шүү дээ. Одоо та бол 20 жил хаалттай хаалган санаас хашгирсан. Би таныг төрөн орж ирэнгүүтээ ингэрдээр чинь энэ тэмдэг байх за зэрэг анзаарсан ингэрд ингэж хараал яг орсон шим мэдчихсэн. Гэхдээ ингэтлээ итгэл үншилтэй явж ингэж тэмдгийн зүгээр явж ингэж боддог. А гэтэл өнөөдөр эргэлцсэн сонгуулиар та бүхэн ухнагийн хөөсөх гэдэг үнийг дэмжиж орхол байдалтай болж байна. Тэгэхээр одоо энэ хоёрт итгэсэн бол таншиг үншлээ дандаа хаалттай хаалган цаана дандаа гаднаас ашгарч ирсэн. Тэгээ одоо дараа нь дахиад хөрсөх гэдэг хүнд итгэж байна гэхээр дахиад тань л да. Чи таныг бол тээ. Харин тийм. Наад чи одоо шинэ миний 10 гаруй жил тэмцээд явхад яг надтай адилхан итгэл үнэмшилтэй. Намайг дэмждэг гэсэн итгэл үнэмшилтэй. Яг миний оншиг зөвшөөрдөг. Энэ оншны дагуу Монгол улс өөрөө илэрхийлж, цэвэршиж, ирүүлжиж сайхан хөгжих ёстой гэж итгэдэг тийм хүмүүс бол бас нэгэн шүүмжлэлтэй хандаад байгаа. Надад мессенжер тээ хайрцаж байгаа, сошиал дээр орж ирж байгаа гэдэг харахад та яагаад ингэдэг? Одоо тэднэртээ би зөвхөн тайлбарлахад яг одоо энэ нэми чинь бүр ингээд үндэс язгуураас нь төрний хэлдэг газар бол улсын үндэс гэдэг авч үлдэх гээд нь шүү дээ. Тэгэхэд бид нэг тогтолцоогоо яг саяны хүсэж байгаа газраа баталгааж уртсан ард түмнийхээ амьдралыг өрөнд орохгүй тий бүтэнд идүүлэхгүй гал усны гашуун зовлон гэж манай одоо өвөгдөд хэлдэг шүү дээ. Гал усны гашуун зовлон амсуулахгүй дундаасаа төрөө төрүүлдэг байх гэсэн энэ юмдөө авьяачханд бол шин үндэс хууль гэж яриад байгаа. Алива тогтолцоо гэдэг бол хууль эрх зүйн орчин. Байшингаар бол одоо бидний барьж байгаа байшин эхлээд зураг хийнэ. Тэ? Тэгээд суулаас эхлээд цутагдаа дээшээ ингээд явчих шүү дээ. Тэрэн шиг аливаныг улсын үндсэн хууль гэдэг бол тэр суурь зарчим. Ард түмэн хууль тогтоох институтэд шууд өөрөө сонгодог баг. Монтескиг ондоо. Гүйц засаглалаа шууд сонгодог баг. Шүүх засаглалаа шууд сонгодог баг. Дараа эдлийгэ хяндаг хяналтын бүтцээ шууд сонгодог баг. А тэгээд дээр нь нэмээд хүн төлөктөнд түгээмэл болсон хүний эрх амьдрах эрхийг баталгаажуулсан тэрийг энэ бүтцүүдийг хяндаг бүтцээ дахиад шууд сонгодог байх гэхээр бид нар шинэ үйлчлийн төсөл дээр энэ таван том бүтцийг ард түмэн өөрөө шууд сонгочдөг байх. Энэ дундаа хамгийн чухал юм дээр засгийн газар мөнгөө өөрөө хэвлэдэг байх. А тэрийг төрийн банк системээр хүүлэхгүйгээр хөргөж өгдөг байх. Гуравдугаарт нь энэ зээл авцсан хүүгүү санхүүжилт авцсан хүмүүс маань яг жинхэн бодит олсон орлого ашигтай таарсан татвыг төлдөг байх гэсэн ийм гурван юм засгийн газрын тулгын гурван чулуу болгох юм. Мөнгө хэвлэх, түгээх, татвар авах. За энийг л засгийн газарт нь аваачаа тэр ерөнхий сайд нь Болдко байх юм уу, Баярхүү байх юм уу, Хөрсөх байх юм хамаагүй. Тэгчээд нэхэс уучна. Мөнгөний анш 5 бас дэж унах юм бол Баярхүүгаа та
ерөнхий сайдын ажлаас дуун уу. Импитяц 10% хөрвөл уучлаарай ажилдаа өгөөч. Тэгэхгүй одоогийн нэг замбрааг юм дээр чинь төв банкын Рочилд доллар эзэд салгаад авцсан. Швейцарийн Базель төвөөс үдирддэг. Швейцарт гэдэг Рочилдийн олон улсын төлбөр тооцооны банк гэдэг бол дэлхийн 200-од орнд байдаг төв банкуудын эзэн банк нь. Манай Монгол банк байна уу? Тэ? Оросын төв банк байна уу? Тэр байтугай. Бусад улсуудын 180 ирээд улсын төв банкууд нь тэр Рочилдийн олон улсын төлбөр тооцооны банк гэдгийг энд тооцооны каз болохоос ш. Монгол төр ямар ч хамаа байхгүй. Тэгээ бид нар одоо оюутан ордоо тавиад 15 банкнаас Рио Тинто компани цаашаа зээл авчих штеп. Өөрөөр бид нар оюутан ордоо өгөөд долларыг хэвлүүлчих жоох байхгүй. Тэр тэдний 15 банк бид нар худлаа зээлгээ залдаад өгчүн. Өөрөөр манай оюут толгон алт зэсэр баталгаажсан долларыг тэд нар хэвлүүлчихэд биддэрт худлаа зээл болгох өгчүн. Тэрийг энд байж байгаа Рочилдийн Швейцарийн Базель хотод байдаг Рочилдийн олон улсын төлбөр тооцооны банкны салбар болох Монгол банк нэртэй бас залдаж их хурдаар 6 жилд цомлогт батлагчдаг тэдний төрийн албаны шалгалт өгдөггүй нэг Монгол банк нэртэй бүтэц тэр нөгөө оюутгаар баталгаажсан долларын хөвлөд нааша өгөнгүүт нь тэр аауд энэ чи 20-оос доошгүйгээр төгрөгийн зээл байгаа бидрдүү дахиад шахчих жоо тийм үүрэг гүйсгэж байгаа тооцооны каз гэхгүй. Тэгэхээр энэ тогтолцоог салгаж хаяад жинхэнэ ард түмэн дундаасаа нөгөө саний 5 бүтцийг бий болгосон доо засгийн газар нь өөрөө энэ Монгол банк, арилжааны банк мага бүгд нь хамж аваад тэртээд үгүй дэлхийн одоо энэ хоёр шатлалтаа төв банк ба арилжааны банк гэдэг нь залингийн тогтцоос угаасаа болж байгаа. Нэг шатлалтаа төрийн банктай системд бүгд орно. Ялангуяа одоо дижитал мөнгө гараад эхэлсэн байна шүү дээ шинэ. Тийм үү чи тийх баг. Тэгэхээр одоо нэгэнт бүхэн тийм болцсон учраас энийг хийх үүднээсээ би өнөөдөр цагаан дээр хараад чин үнцэн үйлтэй болъё. Мөнгө санхүүгийн систем мөнгө хүлдэг тогтолцоог болъё. А сонгодог тэг парламент засаглыг төлөвшүүлээ. Гэт ингээд нэг суурын зарчим байгалийн баялагыг ард түмний өмч болгоё. Гэт энэ суур зарчмуудыг цагаан цаасан дээр ухнаагийн хөрсөх гэдэг гарын үсэг зурцсан учраас хөрсөхөд дэмжих гэж байхгүй юу? Харин ухнаагийн хөрсөхийн оронд өнөөдөр халтмагийн батлага зурцсан бол батлагыг дэмжих байсан. Нарын алтан хуйг зурцсан байсан бол би дэмжих байхгүй юу? Одоо тэгэл гадуур одоо надад биш үү? Хин байх нь хамаагүй. Яг энийг өнөөдөр тэгээ айгүй түүхэн боломж нь 62 судалтаа 57 гишүүнээр үндсэн үүдийг өөрчилсөн шүү дээ. Тэгэхээр 62 судалтаа Монгол ардын нам өөрөө тий? Энийг бүрэн дэмжиэд дарга нь. Ерөнхий сайд нь их хурлын дарга нь бүгдээр орж байгааг зөвшөөрөд ингээд тэгээд төлөөлөөд ухнааг өрсөх гээд намрын их хөл гэдэг хүнтэй зураад хоёр нам нэгдэж байгаа учраас би одоо хүний ярианд итгэхэ болцсон. Цагаан дээр хараад зурцсан юм дээр нь итгэхэд тэгээд хөрөсхийг энэ удаагийн сонгуульд бүрэн дэмжиэд энийн тайлбар ярьж явна. Ягаад гэвэл энэ хүн анх удаа 30 жилд энэ бүх 30 жилийн өмийг шинчтэй гэж зориг гаргаж зурлаа. Тэгээд зурсан нь бол намрын их хөлтэй зурсан юм биш. Энэ зурсан гэрээ ард түмэндээ харуулж байгаа ард түмнийхөө өвн өгсөн андаа واخхгүй да. Тэр хөрсөх одоо бидний хулгах чадахгүй. Ягаад гэвэл яг нөгөө хэлдгээр ард түмдээ хулгахгүй түүхийг хулгацсан болох واخхгүй юу. Тийм учраас одоо ард түмж гэсэн ерөнхийлөгчийн сонгуул дуусаад за хөрсөхөө наа шинэ үнцэн үйлээ. Яг тэр зурсан гэрээнийхээ дагуу ерөнхийлөгчийн сонгуульд орсон мөрийн хөтлөхийн дагуу хэрэгжүүлээ гэж шаардах сайхан боломж авч ирэх. А би хөрсөхийг бол одоо л хөрсөх бол Монгол ардын хувьсалд намайг хулгах биш واخхгүй юу. Хэрвээ энэ зурсан гэрээсээ ухрал Монголын ард түмнийг хулгах болчих жоог байхгүй юу? Тэгээ би бол тэгхгүй гэж бүрийн итгэж байна. Одоо зүгээр одоо гадуур хаасааг үл ярьж хэлээд бид нар ардчлаас урчлаа гэх. Монсолдкийн Баярхүү гэдэг хүн анх ус ардчлалын бүйнээр бизнест алтмагийн батлаг гэдэг хүн ч гэсэн ойлгох гарсан бүйнээр бүгд бизнес хийдэг. Та тэндээ Nissan даацсан машины явдаг нэг анхны арс Япон машин тэг. Хөт хот таны машин араас дагаал гүйтгэл тийм байсан. Тийм содон жип байсан тийм тийм. Цэгэр тийм. Пикап байл үү тийм. Тийм ярмагт ирдэг та дандаа тийм. Ярмагт нэг яг найц хүмүүс хүнтэй шөлөө тэгээ нэг ирдэг тийм. Манай хадны хүмүүс. Хадны очив үү тийм. Тэгээд энэ бол арчлын буй бүгд одоо ингээд нээлттэйс. А гэтэл одоо гадуур юу ярьж байгаа та өөрөө сонсож байгаа. Монгол ардын Монгол улсын ерөнхий сайд нь тэгээд ерөнхийлөгч нь нэг нам руу болох юм нэг нам их болох юм бол энэ бол бид нар шууд буцаад коммунизм юу их гэж нэ энэ арчлыг одоо бүрэн бушиллаа гэл те юун корона наа чи арч сүнөх гээд ингэ л болоод гүгэдэг шүү дээ. Тэр энэ дээр нэг юм буруу ойлголт байна. Арчил гэж юу юм хэрвэ шүү дээ. Арч гэдэг чи одоо ард түмэн засгийн эрхийг барих гэсэн үг. Тэгэхээр аливаа нэг улсад арчлыг аль нэг нам өмчлөдөг тийм ойлголт манаар л айгу тэнийг үүдэг. Одоо бараг л манай Монгол бүх улсын намууд арчил дээр бол маргалддаггүй. Яг тэр арчил гэдэг бол ард түмэн засгийн эрхээ барих буюу сонгох сонгогдох эрхийг баталгааж утгах ойлголт байхгүй. Тэгэхээр
аль нам хамаа байхгүй Болдкогийн сонгох хэрэг. Баярхүүгийн сонгох хэрэг. Болдкогийн сонгогд хэрэг, Баярхүүгийн сонгогд хэрэг бол энэ арчил. Энийг бол юусе хөндөдгөө байхгүй бүх улсууд. А харин сонгогд сонгогд хэрэгээр баталгаажсан ард түмний төрөө засга өөрөө дундаасаа төрөө төрүүлээ засга байгуулах тэр ирэх штеп. Тэрэн дээр нь харин тэр ирэх нь ахын тулд улсаа хөгжүүл төлгөөгөр хоорондоо өрсөлдөг байхгүй намууд. Манайх энийг ялгадаггүй байхгүй юу? Мөн үү? Тэгэхээр нэгдүгээрт арчил бол арчсан нам гэдэг нэртэй тэр арчсан намын өмчш байхгүй юу? 92 оны үндсүүлэл бидэрт бий болсон сонгох сонгогд хэрэг гэдэг бол улс төрийн бүх намуудын суурь ардчилсан биш л бол одоо коммунист болчих гээд чинь одоо Батуул дарга талбаадаар муусан коммунистуудаа тий фашистуудаа гэл тий Батуул дарга тий манай өөрөө явж чахад бол тэр хүн ардчлаг бол 100% өмчлөлдсөн байна. А дээрэс нь тэргүүрээ тэр пивэл биш бол ардчлын эсрэг юм уу ардчлаг жоохон дэмжихгүйгээр юм ярьсан бол коммунист фашист гэл шууд нэрлэж байна. Одоо энэ элбэг дөрл Батуул энэ тий би одоо 90 оны цаг байсан хүмүүс арчлын яриад байгаа өөртөө арчлаа ойлгодогч хүмүүс байхгүй юу? А өөртөө арчил гэдэг нэрийг яриад айгуугаа тийм аз жаргалтай буцаасаа илүү залдингийн амьдрал 30 жил амьдэрсэн хүмүүс худаа нэг дандаа ярьдаг байхгүй юу? Жинхэнэ залдагчд байхгүй арчлыг ярьсан. Юу сайн мэднэ. Яг бол нүүр тудад одоо Батуултэй ч юм уу элбэг дөрчтэй ч юм уу арчил ярьдаг хүмүүстэй маргатад бол би зүгээр дорн төдний хувцсыг тайлаад бүр хин гэдгийг гаргаад ирчихсэн. Угаасаа өдөр мэдчих худлаа залтангууд үгээр тоглолдог тийм ичтгэх хүмүүс байхгүй юу? А тэгээ өөрө хэрэг дөрөх болохоор гэр бүлийн арчлагч болоод худлаа өнө яриад явдаг. За тэр сонирн биш. Би ийм байгаад байгаа. Арчил гэдэг бол 92 онд орчихсон Монголын ард түмний өөрийнх нь том ололт байхгүй юу? Ард түмний сонгох сонголт хэрэггүй юу? Төрөө дундаасаа төрүүлэх засга сонгох байгуул хэрэг. За энэний харин үе үеийн намууд бужигнуулж эвдээд явдаг. А тэгээд тэр сонгох сонголт хэрэгийг нэг нь худлаа арчсан нам гэдэг нэрээр өмчлөсөн юм шиг. А тэгээд ард түмэн гэсэн сонголт сонголт хэрэг нь арчлыг ойлгодгоо. Арчсан нам гэдэг нэртэй юм нь арчил юм байна. А Монгол ардын өсөлт нам гэх юм бол энэ арай жоохон коммунист юм нэг буруу ойлголт. Үлдээдэг манайхны нэг ерөнхий одоо улс төрийн гэдэг юм уу төрийн байгууламжийн нийгмийн байгууламжийн тухай ойлголт дутуу гэх болохгүй юу? Энэ соёлын хэрэг ажиж жоохон дутуу байсан гэсэн үг. Тэгээд би ингээд ингэнийг тайлбарлая. Ер нь бол юм байна. Сайн нэ арчилтай холбоотой юм ч яриад явах. Ямар ийзм, ямар номлол байхаас үл хамааран түүний модон ааны үндсэн үйлдэл байх хэрэгтэй. Газар бол улсын үндэс гэж. Өөр Монгол хүн ямар нам юунд туваагдах нь хамаа байхгүй. Энэ газар нутгийн бидний оршин үндэс. Монгол хүн ямар нам туваагдах, ямар шүтлэгтэй байх. Христик шүтгэх юм уу, буддаг шүтгэх юм уу? Махмедик шүттэ юм уу, тэнгэр шүттэ юм уу хамаа байхгүй. Энэ газар нутгийн нэг ахуй амьдралтай байхгүй да. Тэгэхээр юугаар шүтэж болно? Ягаад их хамаа н агуу их том эзэн дүүний байгуулсан юм? Болдко христик шүттэг шүт. Баярхүү тэнгэр шүттэг шүт. Гэхдээ та нар бусаж ирээд энэ нутаг дээр 80 сая мал газар тариаланга янз бүрийн үйлдвэрээ байгуулад бизнес эрхтэй нэг хувьцаа компани 3 сая хувьцаа эзэмшигч үү гэдэг тогтоож өгсөндөө байгаа байхгүй юу? Тийм багц. Тийм. Тийм болохоор одоо ингэж байгаа. Эний чинь худлаа дундуур нь өмүүлээд би арчлагч би тийм гэж ингэж ийзм ярьсан хүмүүс би тийм учраас маш их харийн ийзмүүдэд битээ автагд либерализм коммунизм капитализм те битийн ийзмүүдэд залдуулаа Монгол хүн нэг нутаг дээр бүгд ахуй амьдралдаа эвтээ сайхан авч явах үүний тулд юу хэрэгтэй гэхээр маш сайн үндэсний мөнгөний онол үндэсний санхүүгийн системийн онол үндэсний татварын онол ингээд болов энийг л зөв хийгээд өгчих юм бол ямар ч ийзм хэрэггүй жинхэн 13-р зуундээс хөвчөг төрөө бид нар байгуулчихна. Харин эзэм заринд орох хэрэггүй. Харин мөнгө хүчтэй барьсанд орохгүй. Тэгээ энэ чинь хийх түүхэн боломж 62 судалтаа ман нам хийгээд тэг бидэртээ нэгдээд хүчээ явъя гэж байгаа учраас би баяртай нэг ингэж яваад сонгуул болгоны өмнө баярхгүй хаа. Сонгуул болгоны өмнө намууд дэвлэлт нэгдэж таа ч гэсэн бас дэвлэлт нэгдээ сонгуульд орох юм бол зэрлэг хөлхтөл саналаа авлаа ял байгууллаа маргааш нь түүмэ гэдэг Монголын зарчим байгаа шүү дээ. Тэгэхээр энэ дэр ингэж байгаа. Энд дэр том ялгаа нэм байгаа даа. Саяны хэлдэг хөрсөх дарга намны их хөө дарга хоёрыг зурж байгаа гэрээ. За тэр гэрээний дагуу нийт одоо бараг ман намын 200 мянган гишүүн гэсэн байгаа. За манай Монгол ард түмний 52 мянган гишүүн. Тийм 90% дэмжлэг. Ингэсэн чинь эн чинь эхлээд хоёр намын нарийн бичиг уриалга гаргаад. Энэ уриалгадаа саяны юмнуудаа тусгаад. Тэгэд гишүүд дэмжигчид дундаа санал асуулга явуулсан танилцуулаад. Бүүр ингээд аян. Тэгэхэд дунджаар нийт уустаар аль аль нам дээр нь
Энэ нь 2% дэмждэгтэй гарч ирж байна. Нэгтгийг дэмжээд. Гэтэл нам нэгтгийг дэмждэгтэй үндсэн аргумент нь саний хэлээд байгаа үр зээлгүй болох мөнгө хүлдэх системээс салах. Шинэ үндсэн хуультай шинэ төртөө болох. Боловсролд эрүүл мэндүүдийгэ төрөн зохицуулдаг болох. Хамгийн чухал байгалийн баялагыг ард түмэн өмчлөдөг болох гэсэн суур тав юм дээр нөгөө гişүү дэмжлэгчүүд маш сайн дэмжиж зурж байгаа байхгүй. Тэгэхээр нэгэнт бид нэг анхны санаачлан гаргаад юм чинь дарга нар шийдэг байхгүй юу? Өдөртөх бүрэлдэхүүн шийдэг үү? Гişүүдтэй ингэж бүтэн сарын аян явуулаад гişүүдийнх нь 92% дэмжсэн учраас одоо тэрийг баталгаажуулж их хурлаараа хэлэлцээд нэгтчихэж байгаа. Тэгэхээр эн чинь юу гарах юм гээд одоо бод. Хөрсөгч тэр намрын их баяр тэр энэ хоёр биенийг олдохдохгүй байхгүй юу? Тэр дэмжсэн 92% дэмжлэгчтэй 300 гаруй мянган гişүүн нэртэй Монголын ард түмний хөлдөх болно хойлоо. А дээр нь энийн дэмжиж ерөнхийлөгч сонгуульд хөтлөж ороод ерөнхийлөгч босныхаа дараа нийт дэмжсэн Монголын ард түмний хөлдөх болчих учраас худлаа байхгүй та. Тийм учраас би ихтэй байгаад байгаа. Анх удаа ийм түүхэн алтан боломж гарлаа гэдэг. Энийн гол нь нөгөө яг ийм өчтэй гэдгийг тайлбарлаж өгч чил би энэ ярилцсанд ороод суугаад байгаа. Улсын урлаг гишүүн Ганбаатар Финшүү Ганбаа хич гэдэг юм. Сурсан нь юугаараа? Ганбаатар гишүүний тэр арцсан нам руу энэ тэр орох мороход бол одоо бол та нар нэг хоёр нам нэгдээд нэг юруу орцсон бол тэр нэг гишүүн парламент судалтай гишүүн гарах орох бол сонирм биш болчих жоо юм шиг юм шиг. Бид нар шууд 60 гишүүн тэр нам юм чи. Тийм үү? Тэр одоо нөгөө ороод яа чи хүүдүүдээ яриад зөв ойлголцсон бол нөгөө 62 гишүүнээр хурдан хийгээд явчих юм бол бүр тайван замын айгүй амар зам болчих жоо байхгүй та. Тэгээ дотор нь ороод тэр дотор мэдээч гисэн яг басад нөгөө нэг байгалийн баялаг маягтай зуурлцсан олигархууд нь байж л байгаа. Сүв Батар дэлтэр шиг. Мөн үү? Тэгэхээр чинь хөрсөг дараа уржигдсан шууд тийм ярьцгаа хилжилсэн шүү дээ. Сүв Батарт хэлсэн. Шалгуул наатаа. Тэ? Тогтоолог гэж. Хариуцлага өөр хэрэг буруу ойлгээд. Тэгээ бид нар чинь тийм угаасаа шаардаад явж байгаа. Одоо шинэ ингээд сүүлийн хөрсөхийг намын дараа ерөнхий сайд болсноос хойш шинэ хамгийн зоригтой үнээр нь шүүмжилдэг хүн бол дараа бий л байгаа. Нэрийн зааж байгаа. Маш олон ярьцлага хийжсэн. Би энэ Монгол бий болцсон неоколоничлол тэрийг амь оруулаад байгаа. Харин ингээд таныг чөлөөлөн дэгдэн биш үү? Тал болчихчихсан. Тэгээд амьд гэж үүж би тайлбарлаж штэ. Өөрөөр хэл одоо миний сүүлийн 10 хэдэн жилийн нэвтрүүлгийг харах юм бол яг тухайн үед тамаг урьж байгаа. Тэ? Тамаг урьж байгаа эрхөөрөгчдгийг би дандаа нэр зааж хэлдэг. Хинээс нь ч айддаггүй. Мөн элбэг дөрж би чамаг сонгоогүй гэж хэлдэг. Элбэг дөрж миний сонгогч ерөнхийдөгч биш. Үндсэн хуулийг ажиглаад гарч ирсэн залтин гэж нэрийг зааж байгаа хэлж байгаа бай. Сайн зүйл тэгж байгаа гэдэг. Нямдэр тим гэж яг ухаан ирхэлж байгаа үнийг би шууд нэр зааж хэлдэг. Зөвхөн хөрсхийг биш. Тэгжэд нөө хүнд нөгөө онш чинь зөв очтдаг. Хүн ойлгодог байхгүй юу? Зарим хүмүүс бол энэ яасан зоригтой айхгүй хэлдэг хөрсхийг, нямдэржиг, элбэг дөржиг гэж. Яг тэр тухайн үедээ тэр нөгөө хүн юмыг ойлгох гэж болдко тий чамаг хоолгүй үндэг өрөнд оруулаад байгаа буруутан чинь яг одоо ерөнхийдөө элбэгдэрж байгаа. Яагаад элбэгдэхээр элбэгдэж ойлгох юм гэрээ зураа. Төлөх татвын ингээд элбэгдэрж зурсан гэрээ судаад ол хай өсөө төгрөгийн хай шунаад. Элбэгдэж хийхгүйгээс одоо төв банкны арилжааны банкуудтай ингэж байна. Элбэгдэрж худалдаа өгсөн цахал эрдэмтдэр нийлээд тэ 49-ийг хулгаасан байна гэж ингэж нөгөө яг тэрнтэй холбоот нэрийн зааж хийж өгдөг. Мөн сүүлийн 2 жил одоо шинэ манай засгийн газар явуулж байгаа алдаатай алхам хөрөсгөх ерөнхий сайд бол тэрийг хөрөсгөх тань үүсч. Тийм учраас би яг хөрөсгийн нэрийн зааж хэлдэг. Гэтэл ингээд явж ил ийм багт байгаа. Асуудал хүнтэй тэмцэх. Тэр хүний үүсгэж байгаа асуудалтай тэмцэх. Хоёрдугаар шатна. Хүн асуудал хоёрыг хоёуланг нь үүсгэж байгаа тогтолцоотой тэмцэх гэсэн гурван шат байгаа. Тэгэхээр хүмүүс юу хардын гэхээр энэ оромын технологи гэж. Дандаа ингэж хүнтэй тэмцэлцсэн юм аа. Өөрөө эрх мэдлийг авчулдаг нь бол оромын зайлээ. Оромын эзэн түрний. Одоо би чинь оромын хаан багхгүй юу? Тэнгүүд ингээд арт түмнээ яг сайхан ингээд бүүвэлэл, мүлжөөл, татвар аваад өөрөө жаргаад танцаглаад тэгэхээр арт түм босгоод ирсэн гут. Хөөе. Нэг буруутай хаагаад байна. Энд чинь офшорч юм багхгүй юу? Одоо Нью-Йоркийн шүүхтэр явж гин. Офшорч юм болтго яг Сүү Батар чиг. Халин талбад авчихсан Сүү Батарыг цаатчих. Тэнгүүд арт түм ордолдоод Сүү Батарыг цаатахад нь дахиад нэг жил өрөндө ороод өтөндөө өргөдөөр залдуулчих. Жохон байтал хой Ченко батлаг. Энд чи хамаг юм үнгөө хөвчөлтсөн болгооч шүү дээ. Энийг саазаараа. Энд чи оромын технологи байхгүй. Тэр ингэж хүнээр хагалдуулдаг. Тэгэл тухайн улсыг баялаг маягийн сордог ч одоогийн чин колоничны залин байхгүй. Цааталт нь асуудал. Ойлгын гэрээтэй зурлалт болчих. Тийм үү? Тэгэл ойлгын гэрээ зөв буруу дубан гэрээг нь хүчингү болгочих ойлгын гэрээг нь дахиад ингэж хийгээд маргалдаа л яваад намууд нь ээлжлээ.
Тэгээ бид нар одоо анх удаа тэ оюутан гэрээг зорулдаггүй. Тэрийг зордог хүмүүс дахиж бий болдоггүй бүр тогтцоогоо нь яндлах алтан шанс гарчаад байгаа учраас боломж гарчаад байгаа учраас би баярлаад байгаа хгүй юу. Өөрөөр бол одоо ингэ сүв батлуудыг цөмөрөө санд байр шиг 5 жилийн ял өгч л дээ барьж аваад. Тогтоогод. Тэгээ 5 жилийн ял аваад яаж вэ? Тэгээ ямар ч нүрэх цаг үеийн дараа номын санд хийж байгаа номын санд хийж байгаа гараад ирж шээ. Тэгээ би хар толгойгоор хариуч одоо миний толгой хар биш буурал болцсон гэдэг. Тэгээ Монголын ард түмэн 30 миллиард долларын өртөл үлдчихсэн шээ. Баярыг оюутан гэрээ баяр илбэгдэрч хоёр зурж яхад 2 миллиард долларын зүгээр гадаад зээлтэй байсан өргөө шттэ. 2 миллиард доллар шүү. Тэгэл ерөөсө 4 5 жилийн дотор 20 25 30 болоо явцсан. Энэ чинь нөгөө Эрдэнтений өрнөөс гарлаагаад баярлж ирсэн монголчууд. Монголчууд чинь хитэн 100 дахин өрөө. 2009 оны 10 сард оюутан гэрээ зураад тэгэл ерөөсө зүгээр ингээд бүр жил болгон 2-оос 3 дахин өсөж явсараад өнөөдөр 33 миллиард доллар дүүрээд ирж байгаа хэвгүй. Өөр бидний ингээд миний яриад байгаа өөрийнхөө баялагийг 33 миллиард доллар гэдэг бол яг манай оюутгаас гарч байгаа артист өөрөө 33 миллиард долларыг баталгаажуулсан буюу бидний мөнгө гэсэн үг байхгүй. Бидний мөнгөийг бидэрт хүлээдэг байгаа байхгүй. Мөн үү? Тэгэхээр одоо энийг л яндлахын тулд би энэ шинэ үндсэн үйл. Таавал энийг бол мөн ч хэрсэн даа Facebook-аар юу гэдэг. Тэгэхээр одоо ингэ давхгүй да. Бид ингээ сүв батлалттай. Женко батлалттай. Эсвэл энэ хоёрыг аль альнаас нь шудраг цайлах гэж байгаа Гамбатар Алтуйг энэ төрте зуурдаг хүнтэй зуурдаг байх юм бол нөгөө талдаа нөгөө колончч чинь баярлаад өө Монголын ард түмэн хоорондоо зовлогтой байж ингээл талбай дээр Гамбатар нөөсөө Сүв Батлуудын толгойг тартуул гэдэг ойлголт өгдөг. Сүв Батлууд надад тийм байхгүй, Женко эсрэгээр Женко офшорч. Тэгээ хэний нусхан нэг яах вэ? Тэгээ ингээд өгдөг. Тэгэл хоорондоо ингэж аягүй ачтайг. Тэр Сүв Батлуудын толгой аваа ичээр. Тэртээ нэг үн тогтолцоо байгаа учраас дараагийн Сүв Батлууд өөр нэртэй гараад Гаа Батлууд, Боо Батлууд тэгэл гараад ирэх байхгүй юу? Эсвэл одоо Женкогийн аваа ичтэйг оронд нь Алтмагийн Батлууг шүү дээ. Одоо Баярхүүгийн Батлах ч гэдэг юм уу. Хүн 15 хар толгойтой хар мангас ингээд ургаад толгоонууд. Тэгэхээр толгойг нь ингээд тасдаж хайрын дахиад 20 30 жил яваад бүх нутгаа алдаад өөртөө жигкнэр хятуудад зарагдсан бид нар. Энэ доолын эцч угаасаа бидний жоох үсгэж байгаад нөгөө дачин тамсаг зарцчих тамс нэгтэн ордыг дормтын. Нөгөө 30 сая долларын өрн тавьчих 300 сая долларын дачин тамсаг гээ зараагаар явцсан. Тэг хятадын компани одоо бүхэн дорн тамгийг эзэмшил манах нэгтэн авч чадахгүй гэсэн. Яг тэрэн шиг Монгол улс оюутан өрчин нэг 30 тэрбум гэдэг чинь 40 50 зарагдаад тэгэл бид нар хятад жинкө утгаараа колончдаг. Одоо Тажикстан. Тийм учраас тийм яг Тажикстаны хавцад хүч тийм. Тийм учраас үнэхээр хятадын колон болохгүй гэж ивэл энэ жижиг сажиг худлаа. Тэ? Тэгээ Женко Сүв Батлуудтайгаа шоронд байрчаар би шудах хүн гэж үжиглж байгаа. Мөн тэн дээр нь орж иж ин артуйг мууг гэж үжиглж байгаа. Хүний хоорондын зодгоныг хаяад. Энэ хүмүүсийг үүсгэхэд байгаа тэр асуудлууд шүү дээ. Оюу толгоон гэрээ, таван толгоон молгоо байгалийн байдаг. Тэрийг бүх ард түмэнд нь буцааж авч өг. Тогтцоогоо яаж харах нь өөөсө бүх байгалийн баялаг Монголын ард түмэн өвч. А тэгээд дээр нь дахиад нэг хүн үлдсүүлээ нэг юм багт. Өөрөсөө Монголд энэ харийн мөнгө хүлэгтийн тухайн улсад төрүүлдэг тэ гурван бүлэглэлд байдаг байхгүй юу? Яг л нөгөө газар бол улсын үндсэлтэй адилхан. Нэгдүгээрт нь орж ирээд бүх газрын лиценз байдлаар зарах хуулийг хийж өгчихөж байгаа. Тэгээд хэн захтай овоог хулгайчин тэр лицензүүдийг авах нөгөө доолын зүйд авчих барьцаан тавина. Энийг бол ихний ойлгохгүй би бол. Тийм үү? Тийм. За хоёрдугаар ойлгох нь яг ингэж би байгалийн баялаг. Өөрөөр байгалийн баялагийг лиценз байдлаар аваад тэдэр тавьчих барьцаан тавьдаг бүлэгд бол ихний ойлгох. Хоёрдугаар ойлголт нь болохоор хотын хүмүүсийн амьдрах байшин барилга барьдаг, үйлдвэрээ барьдаг газрын зардаг хүмүүс. Дараагийн ойлгох واخгүй да. Хотын газрыг зардаг хүмүүс. А гуравдугаар нь болохоор тухайн улсад бүтээн байгуулагдсан хөрөнгүүдийг үнгүй хөвчиж авсан хүмүүс гуравт хайлгарх бүлгэл байхгүй. Тэгээ Монгол одоо яг юм. Энэ гурван бүлгэл хоорондоо хийж явсан уу гэсэн тийм. Гэхдээ Женко ч юм бол үнгүй хөвчиж авдаг бүлгэлийнх нь ойлгарх. Сүв Батлуудын лицензийнх нь ойлгарх واخгүй да. Ингээд лицензээ ойлгарх үнгүй арт түмний социализмын бүтээн байгуулалтын хөвчиж авчаад явж байгаа хоёр ойлгарахын тэмцэлд арт түмэн талцаал золионд нь яваад байгаа واخгүй. Энийг бүгдийг цэвэрлээд арт түмэнд нь эрх нь өгсөн шинэ үндсэн хуультай бодлыг гэдэг учраас өнөөдөр тэрийг ойлголт гарын үсэг зурж байгаа учраас хүрсхий дэмжиж чинь гэсэн үг байхгүй юу? Өшөө нэг юм. Нэг нам авахар тэгдэг гэж худлаад байх юм. Сүүлийн 12 жил нэг үе дараагаас хойш. Дэмэ. Арчис төвийг бол би мэдчихэж байгаа тийм. Арчис нам дандаа үргэлж хэлж байсан. Сайттай тийм. Гэхдээ тий харалт 8 жил элбэгдэрж байсан. Улсыг яаж самарч аяв? 2009 онд элбэгдэржиг ерөнхийлөгч болгодог чинь цэвэр гадны захиалга ойлгоон гэрээг зурулахын тулд. Та нар элбэгдэржиг 8 жил ерөнхийлөгч болохдоо хийсэн бүх юмыг хараарай. Элбэгд ийг ойг шоронд барьж хийж агаад 13-ны сонгуул захиалжиж өрсөлдөгчөө төвшүүлж ирсэн. Манай намаас удуулыг нөгөө намаас нь Батэрд наврыг. Тэгээ 20 хэдэн мянган 30 мянган сандарч үлээ удуулаар
бат эрдний сандыг хураалж болж ирсэн. Хин нэгэн улс, хин нэгэн улс. Тэгээ одоо хүмүүс аюулгүй мартамхоо гоод байгаа хэрэггүй. Тухайн үедээ яаж хэлбэгдэр зөөвөрчж дахиж өрөхөлдөж болсон юм. За. Ярьсан цаг дуусла яг сайхаж таарлаа. Тэгээ би нэг олон үсцэн үү таныг бас тасаж болох юм ерөөсө хүссэнгүү. Бас нэг ярих боломж одоо Facebook-гээр боломж зөндөө байна те. Гэтэ орон нутгийн тугаар арт хүм байна, Facebook үздэг хүм байна, тэрний сардаг хүм байна. Бас бодлоо дотроо. За ингээд Болдко ток-шоу нэвтрүүлгийн ээлж дугаар өндөрлж байна. За манай өнөөдрийн нэвтрүүлгээр улс төр судлаач, эдийн засаг судлаач, одоо тарихчдын хичнээн чим судлалт юм тий. Судлаач Баярхүү гэдэг нь хамгийн гоё юм да. Судлаач Баярхүүгаар өргөдөн оролцсон үйлчлэгч та үзтгүүлж бодим болдог та хамт байлаа.